За сайн байна уу сонсогчдоо. Та бүхэндээ өнөөдрийн мэдрэгээ. Үндэсний үйлдвэрлэлээ дэмжицгээ урайтай баялаг бүтээгч подкастын маань шинэ дугаар эхлэхэд бэлэн боллоо. Ерөнхий бинт итгэгч сарнай цэцэгт мэдчилгээ. За ингээд Монгол улс төдийгүй олон улсад одоо цар тахал гэж айхтар өвчин дэлхийн нийтийг нөмрөөд ингээд бид нар 2020 он жангаал өвчтөгээ тэмцлээ. Одоо 2021 онд бол одоо харин вакцин гарч ард түмнийг вакцинжуулаад бүх улс үндэстэн бол одоо эдийн засгийн аврах энэ одоо том одоо тулаан гэдэг юм уу энэ том ажил руу орж ийн л та. Энэ бүх улс орны эдийн засаг бүгдэрэг унтсан байгаа. Тодорхой хэмжээний салбарууд нэгэд уналтанд орцсон. Одоо яг одоо хамгийн гайгүй явж байгаа нэг 2.3% өсөлттэй явж байгаа. Дахиад бас эдийн засаг нь бусад улсууд бол одоо ихэнх нь одоо зарим эдийн засгууд нь уналттай байгаа. Энэ үед манай Монгол улс одоо сая 10 их найдын хөтөлбөрийг одоо батллаа. Макро эдийн засгийн талаар одоо судалгаа шинжилгээ хийж авдаг хүний хувьд энэ одоо хөтөлбөрийг яг яаж харж байна? Юу гэж дүгнэж байна? Одоо хэр хэрэгжих боломжтой хөтөлбөр вэ? За баярлалаа. Тэгэд макро эдийн засгч хүмүүс юмыг бол их тийм том өнцгөөс нь хардаг. Тэгээд эдийн засгийн хүчин зүйлүүдийн хооронд харилцааг нь илүү судалдаг юм байна. Мөнгөний бодлого, төсвийн бодлого, ажилгүйдэл, хөдөлмөр эрхлэлт, инфляц гэдэг энэ үзэгдлүүдийн хооронд одоо ямар учир шалтгаан байна? Аль нь альнтай нөлөөлж байгааг бол илүү судалдаг байгаа. Тэгээд энэ өнцгөөс ингээд харахад бол олон улсын ингээд харьцуулаад харахад бол манай улсад явж байгаа энэ 10 их найдын хөтөлбөр бол одоо мессеж өгч байгаа гэдэг утгаараа бол их зөвлөлтөө мессеж өгч байгаа. Ягаад гэвэл ингээд хүмүүс сандарцсан хүнд байгаа үед за ямар ч хэлсэн одоо төр засгийн зүгээс одоо ингээд усан живж байгаа хүнийг тэр чигт нь хайчихгүй те буурах сэнд биш үү нэг аврах хантаа сэнд биш үү гэж өгч байгаа сайн хэрэг. За одоо хамгийн гол нь энэ маань өөрөө байндаа тусах хэвчээ эзэндээ очих хэвчээ би харж байгаа юм. Тэгээ яг 10 их найчин дотроо 2 их найдан жидүүд өх юм байна. Ингээд явцсан байгаа шүү дээ, тэ. Тэгээд өнөөдөр одоо их хурл дээр сангийн сайдын одоо танилцуулгаас харахад бол ерөнхийдөө нэг 4500-аас 5000 аж ахуйн нэгжүүдэд өх зориг тавьсан юм шиг байна гэж би ойлгосон. Одоогөр бол 1700 орчим аж ахуйн нэгжүүд өгсөн юм уу та? Тэгээ одоо 4-р сарын 9-ний байдлаар шүү дээ. Өнөөдрийн байдлаар 4-р сарын 9-ний байдлаар. Тэр одоогор бол нэг 20% хэрэгжилттэй байгаа юм байна л гэж би ойлгосон. За анханасаа зорилт тавихтаа одоо миний ойлгож байгаа бол 60,000 орчим жижиг тунд үйлдвэрүүд байдаг бах ин категорид хамаардаг. За анханасаа л одоо энэ жижиг тунд үйлдвэрийнхээ 10% нь өгнөл гэсэн ийм зорилт тавьсан юм байна. Тэр 90% нь бол одоо хоосон оцрохоор л ийм л хатуу шалгуур тавьсан юм байна гэж би ойлголоо. За хоёрт энэ хатуу хөл хориог ингэж олон сар тавиал ингэсний үр дүнд бол хамгийн их хохирсан салбар бол нийтийн хоол, аялал жуулчлал, жижиг дунд үйлчилгээ байгаа. Энд бол эмэгтэйчүүд их олон нараа ажилладаг. Эмэгтэйчүүд бол их олон нараа ажилгүй болсон. Ямар компаниуд эсвэлдсэн бэхээр одоо улсын төсөвтэй ойрхон, улс төрчтэй ойрхон сонгуульд ажилласан. За ингээд төсвөөс тендер авах боломжтой компаниуд бол тэсэд үлдсэн байна. Тэр энэ компаниуд маань бас одоо тэр энэ хоёр их найдын шалгуурыг хангах тал дээр илүү давуу байдалтай байж магадгүй л зүгээр надад дотор харалт байгаа. Тэгэхээр энэ хоёр их найд маань одоо угаасаа тэнхээтэй байгаа, угаасаа эргэлтийн хөнгөтэй байгаа компаниуд дээр илүү очих вэ? Гэтэл одоо үнэхээр одоо усан живчих гээд ингээд тэр бургас юм уу аврах хантаа сэрэгтэй байгаа хүнд бас очихгүй байх магадлал байна л та. Одоо 100 хүн живж яах гэж бодъё л доо. Тэгвэл анханасаа л одоо 10 ширхэг л хамгаалалтын одоо аврах хантаа шидэж байгаа учраас. За одоо тэрнийгээс 2 нь бол тэрийг авцсан байгаа юм байна. Үлдэх 8 нь одоо яаж явах нь ойлгомжгүй л байна л доо. Тэгэхээр цаад 90 хүн яах юм гэдэг нь бас ойлгомжгүй л байна. Ер нь бол одоо энэ сард хол мэдээж дэлхийн нэг айлс аюулт өвчин нөгөө тал дээр бол энэ эдийн засаг хэтрхий их агшиж штэ тий. Энэ цаана бол манай Монгол улс ер нь бол одоо 90 гаруй хувийн импортлоос хамааралтай болсон учраас яг энэ цар тахлын үеэр бол одоо дотоодын үйлдвэрлэгч үндэсний үйлдвэрлэлүүдээ одоо ингээд босгоо сэргийгэд авчих тийм боломжтой гэж хараад байгаа юм л та. Тийм учраас энэ
10 их найдын донд дотроос бүр 2 их найдын жижиг донд үйлдвэр үйлчлэхэд дэмжнэ гэж хамгийн анх гарч ирэхдээ их хурлын дарагцыг зарласан, ерхий сайт тэг зарласан. Яг хэрэгжүүлтерээ тулсан чинь ажлын байрыг дэмжнэ гэдэг нэрэндээ л хэрэгжиж байгаа байхгүй юу? Өөрсдөө тий. Уг нь бол энэ үндэсний үйлдвэрлүүдийг л одоо дэмжиэд энэ чинь цаанаа маш их ажлын байрыг хатгалж байгаа шүү дээ тий. Одоо нэмэгдүүлнэ гэж одоо худлаа яриад явах. Ер нь одоо бүхэл одоо улсын одоо эдийн засгийн хүнд болсон байгаад одоо байгаа ажлын байраа л хадгалах нь чухал. Ягаад гэвэл нэг ажлын байр өчнөр бий болоход 10,000 доллар зарцуулдаг олон судалгаа байдаг. Тэгэхээр бид нар одоо байгаа ажлын байрыг алдахгүй байх нь чухал байхгүй юу? Тэгэхээр энэ 2 их найд бол одоо байгаа ажлын байрыг хадгалахад зориулж гаргасан бол илүү ажил болтой гэж хараад байгаа. Таны хувьд яаж харж байна? Тэг харамсалтай нь үйлдвэрийн салбар дээр одоо манай үйлдвэрүүдийн боомлоод байгаа ганц юм бол одоо нөөт байна. Нөөтөөс бол одоо маш олон боловсруулах үйлдвэрүүд бол хаалгаа барьж байна. Зарим ресторанууд хүртэл одоо хаалгаа барьж байна. Айгүй олон ажлын байр бий болгоцсон байна шин. Борлуулалтын орлого нь жилд нэг тэрбум төгрөгөөс гарган готл нөөтөлөгч болчихно. Тэгвэл одоо 100 сая төгрөгийн нөөтлөө гэл. Тэгээд 100 сая төгрөгийн төр жижиг ресторанд бол асар их мөнгө багчаа. Тэр ерөөсөө оршин тогтнох төр боломж нь багхгүй болгоо ажиж байгаа. Тэгээд тийм учраас зүгээр яг ингэж ажлын байрыг дэмжихийн тулд яг тэр ажлын байрны өртгийг бууруулах талдаа анхаарсан бол зүгээр юмсан болов уу гэж бодож байна. Зөв нь 2008-ийн хүрээнд бол аж ахуйн нэгж биш хувь хэрэглэлд маш их зээл гарсан юм байна. Өнөөдөр би бас сангийн сайдын мэдээс тэгж сонслоо. Тэгээд цаашд бол аль хэр хувь хэрэглэлд илүү их өгнө. Олон хүнд одоо зээл өгнө гэсэн ийм санаа цугвалдсан. Тэр яг надаа ямар хардлага төрөөд өгнө хөр нөгөө сонгуул болгоны өмнө ингэж аль хэр олон хүнд байх хэмжээний юм гүйж санал хөдлөлтөд явах нөлөөлөх гэж байгаа юм шиг тэр улс төрийн сонирхлыг хамгаалж байгаа гэж би одоо бас имзэглэж байгаа. А бид нэг бол нөгөө талаас нь өрхийн үйлдвэрлэгчнэр бичил үйлдвэрлэгчнэр чинь ер нь бол бодтороо нэг 50-100 саяг л хүсдэг байхгүй юу? Тэ ер нь бол би тэр салбарыг нь төлхөө дэмжиж чинь гэж бас ойлгоод байгаа л да. Тэр салбарын хувьд тэр зээлийг авахын тулд заавал барьцаа хэрэгтэй. 150 сая төгрөний барьцаа өгөх хэрэгтэй. Тэгээд зээлийн муу төөхгүй байх хэрэгтэй. Тэгэхээр энэ хоёр шаардлагыг хангах одоо үнэхээр ориг жинхэнэ жижиг дунд үйлдвэрт бол маш хурлах гэж байна. Тийм учраас одоо энэ зөвлийн шаардлага нь болж өгшөө буруулах хэрэгтэй болов уу гэж би хардтай. Тэгээд ер нь энэ төрийн банкыг жижиг дунд үйлдвэрийн банк болох хэрэгтэй гэж би зөв хөвдө бодож байна. 30-ны он жижиг дунд үйлдвэрийн сам ангиад байсан шүү дээ. Тэгээд яг улс төрч давтсан учраас нэр хүнд нь муудчихлаа. Гэхдээ энэ чинь энэ функц чинь хэрэгтэй байхгүй юу? Тэгэхээр одоо жижиг тэр хөдөлмөр эрхлэлийг дэмжихсэн, тариалын эрхлэлийг дэмжихсэн энэ жижиг дунд үйлдвэрийн санг бүгдийн татан болгоод төрийн банк дээр аваачаа. Төрийн банк бол ерөөсөө яг боловсролын байгууллага юм уу, имлэг шиг ажиллах хэвээр. Ашийн төлөө биш. Одоо бол төрийн банк бол яг хувийн хвшлийн компаниудад өрсөлдөд хатгаламж татаад өндөр зээл гаргаа. Тэгээд улсаас дэмжин тохиолдол яг үндсэн үүргээ биелүүлээд байгаа. За хөгжлийн банк нь том зээлүүдэд гаргаа. Тэр стратегийн ач холбогдолтой байна гэж дэмжиж. Харамсалтай нь хөгжлийн банк бол одоо нөлөөлийн сонгуулийн үед бас л маш олон жижиг тунд бизнесийн зээл гаргасан, намдчихгүй хамарчгүй. Тэгэл дандаа ус төрөд хамааралтай хүмүүс л өгчөд байгаа юм л та одоо. Энэ бол нууц биш. Тэгэхээр төрийн банкыг одоо жинхэнэ утгаар нь олон нийтийн банк болох хэрэгтэй. Тэрний хувьцаа эзэмшигчд нь тууцт нь жижиг тунд үйлдвэрийн эрхлэгчдийн холбоо байна уу? Эсвэл жинхэнэ жижиг тунд үйлдвэрийнх нь тэнд суух хэрэгтэй. Төрийн банк ашигт үл ажиллаж болохгүй. Одоо манайс сүүлүүд нэг буруу ойлголт гараад байгаа. Монгол банк ашигтай ажиллах ёстой. Ийм шиг буруу ойлголт байхгүй. Тэгэх юм бол одоо бид төр улсын имлгүүдийг, улсын сургуулиудыг ашигтай ажиллах юм биш. Тэгвэл бид төр чинь нийгмийн үндсэн зорилгоо биелүүлж чадахгүй шүү дээ. Гэхдээ ажлын байр чинь бас л төрийн үүрэг байхгүй. Боловсрол, эрүүл мэнд хоёроос дутлаагүй төр одоо энэ дээр бол хариуцлага хүлээх ёстой. Энэ дээр бол алдагдал ашиг гэж ярих хэсгүй байхгүй. Угаасаа суртангүй юм байна. Тийм учраас одоо төрийн банкыг жидүүгийн банк болгоод тэнд байгаа олон их нийтвэргийг хөдөө орондох тугаа эсвэл цэвэр үйлдвэрүүдийг одоо санхүүжлэх зорилгоор зээл гаргадаг болосоо гэж бодож байна. Энэ нь тогтолцооны хувь шинжлэхгүйгээр бид нар сонгууль болгоны өмнө ингээд нэг анхнаасаа одоо 100 жижиг дунд үйлдвэр эзэмшигч байхад ердөө 10-д нь өгн тэ. Одоо л ердөө 2-д нь өгцөн байна шүү дээ. Тэгээд одоо жижиг дунд үйлдвэр компани чухал биш. Бид нар хувь хүмүүст илүү хөвөн юм байгаа чинь тэгээд цаа сонирхол нь бас ингээд хардлаг төрлөөр болчиход байгаа юм л. За одоо 2021 он гараад одоо засгийн газраас 10 их найдын
хөтөлбөр ингээд зардлагдлаа шүү дээ тий. Зардлагдаад одоо сар гаруй хугацаа өнгөрсөн өнөөдөр сангийн сайдын мэдээлэл хийсэн талдаа та цаг тухай мэдээлэл өглөө. А гэтэл одоо энэ хөл хорионы 14 хоногт иргэн бүрт 300 мянгаыг өгье гэж байна. Энэ бол одоо 990 тэрбум буюу бараг нэг их 80 төгрөг тий. Тэгэхээр нэг их 80 төгрөгийг 14 хоногийн хугацаанд 3-300 мянган хүнд өгөх нэ тий. Мэдээж одоо эрүүл мэнд бол их чухал та. Мэдээж одоо энэ өвчин 800 дэшээ маш хурдтай өсөж дээ. Тэгэхээр бол бид нар мэдээж энэ чигээр явах юм бол бас эрсдэлтэй. Учираас бас энэг бас миний хувьд зүгэл гэж бодож байгаа. Ингээд нэг сайн хаагаад бүх мөне вакцинжуулаад ингээд цаашаагаа нэг ковидгүй наадам тэ зологчих тий. Ингээд сайхан нэг бизнесээ ингээд тагч хаахгүйгээр цаашаагаа ингээд эдийн засгаас сэргийх тал дээр энэ нэг Сэн газар Монгол банкны зөрчилдөөний энэ асуудлуудаа эргэж хараад дахиж төлөвлөгөө босруулаад ингээд яг одоо өгөөд ингээд явах дэмжих тэр бодлогон дээр илүү анхаарал явуучвал тэгэхээр энэ хэн бүрт 300 мянга өгж байгаа нь бол одоо Монгол улс мөнгөтэй болоод өгж гэнэ үү эсвэл одоо яаж мөнгө гаргаж өгж гэнэ гэдэг нь сонирм байна л да. Энийг та яаж харж байна? Миний ойлгосноор бол энэ 10 их найж тэр иргэн болгонд өгж байгаа нэг найж тэр одоо улсын төсвөөс гадуур өөр их үсрээс санхүүжиж байгаа юм байна гэж би ойлгосон. За оюутлахантор бол татрын маргаантай байсан. 2009 онд хөрөнгө оруулалтын гэрээ байгуулахдаа засгийн газар бол энэ татвар төлөвлөнө, энэ татвар төр хөнгөлт үзүүлнэ гэдэг амлалтсан байсан. 2011 онд бол манай чухал нэгжийн орлогын албан татврын хувьд бол зарчмын шинжтэй өөрчлөлтүүд орсон. За тэгээд энэ шинэ хуулийн дагуу бол татвар төлөх ёстой гэж манай татврын байгууллага үздэг юм лээ. Хөрөнгө оруулагчид нь болохоор бид нар төлөхгүй. Ягд бол анх бид нар хөрөнгө оруулалтын гэрээгээр тохирсон. Маргаан гэх юм бол олон улсын арбитр шийднэ. Тэгэхээр энэ бол олон улсын гэрээний чанартай хэрэгцүүлэн бичиг мөн гэж үздэг. За манай татврын байгууллага болохоор эсрэгээр оюутлын гэрээ бол олон улсын гэрээ биш ээ. Монгол улсын хуульд авч үйлчилнэ. Тэгэхээр Монгол улсын хуульд өөрчлөлт орсны дагуу та нар одоо энэ шинээр үүсэх нөхцөлөлд дагуу татвар төлөх ёстой гэж үздэг. За тэгээд энэ маань өөр ингээ явсаар байгаад одоо арбитр очсон байгаа. За энэ шийдвэр гартал бол одоо манай татврын хууль чинь шинжлэгдсэн шүү дээ. Тэгээд татврын байгууллага бол асар их хөдөлтэй болсон. Татвар төлөгч бол хуучин ингээд өөрийнхөө эрх ашгийг хамгаалаад маргаад заргалдаад явдаг их олон сууг байсан. Тэр ихийг нь хаацсан. А тэгээд одоо гомдол гаргасан эсвэл одоо татврын маргаан үүсэн татвар төлөхгүй байх үндсэл биш гэсэн ийм заалт орцсон болов учраас хуулийн дагуу бол миний ойлгосноор оюутлах болон хөрөнгө оруулагчид бол төлсөн. За тэр төр дансанд байршуулсан байсан юм байлээ. Тэгээд яг анх мэддэгтээ бол энийг бол арбитрийн шийдвэр гартал төсвийн орлого гэж бүртгэхгүй гэж мэддэгдэжсэн. Төлөвч төр гинц засгийн газар оролдоо. За энийг төсвийн орлого гэж бүртгэе. Тэгтээ нөхцөл тавьж ийн л да. Бид нар бол одоо лондны тэр нүбийн тэр гэдэг арбитр тэр ялнаа гэсэн юм нөхцөл тавьж байгаа юм байлээ. Бас эрсдэлтэй алхна. За хэрвээ тэр олон улсын арбитр тэр Монгол улсын засгийн газар ялагдах юм бол бид тэр энийх нэг төрийг буцааж оюутлахын дансаар шилжүүлэх гэсэн. Тэр үедээ л бодвол улсын төсөөс юм татвар төлөх юм гээд төлөх байх. За хэрвээ засгийн газар ялах юм бол яг энэ мөнгө ингээд ард дэрэгдэд нэг удаатай ингээд энэ хүнд охирлыг зөөлөхөд нь одоо дэмжлэг болох байх гэж хэлж байгаа. Тэгэхээр яг л манай эдийн засгийн бараг 40 их нийт болчлоо. Нэг их нийт бол тийм хэмжээний тийм сүртэй одоо өдөөгч амтарай болж чадахгүй. Гэхдээ яг одоо өөр арга бол алга байна. Америк хүртэл ийм арга хэмжээ авч байгаа шүү дээ. Хэдэн төрлийнөр л ердөө чиглэл 1200 доллар чинь ингээд өгч байгаа байхгүй. Ер нь бол яг одоо энэ 10 их нэ тэнд дондоос 2 их нэд бол ажлын байрыг хадгалах зорилж гарч байгаа. Мөнгөний өнөөдөр сангийн сайдын хэлж байгаа бол нэг 400-аад тэрмүү төр гарцсан юм байна тий. 20% гарцсан. Тий 20% нь гарцсан байна тий. Тэгэхээр одоо цаана нь одоо 1.5 1.6 их нэ төр үлжин гэсэн үг тий. Тэрийг одоо энэ засгийн шийдвэр Монгол банк хоёрын хоорондоо асуудлаа ойлголцоод энэ яг энэ жижиг дунд үйлдвэрлэл эхлэгчнэр энэ ажлын байрыг бий болгож байгаа хадгалж байгаа энэ хүмүүстэл уг нь зориулмаар байгаа. Одоо явж байгаа системийг харахаар банкныхан бол энэ жижиг дундуудад ер нь бараг хөхгүй байгаа. Яг нэг үг хэлэхэд бол одоо авж байгаа хүн бараг байхгүй ш миний ойлгоочнд асуугаар байхгүй энэ тэгээд группүүдээр ороод асуудаг дээрэс нь бүр нэгтлэн гур бодохын группүүд рүү орж асуулаа одоо 70 мянгатай тий атриалаа өгцөн хүлээж яана л гэсэн хүмүүс байгаа байхгүй тий тэгэхээр энэ
банкны мөнгө чинь бол эзэдийн мөнгө 10%, 90% нь хадгаламж эзэмшигчдийн мөнгө байгаа шүү дээ. Харилцагчийн мөнгө байгаа тийм. Тэгэхээр эн чинь бас банкыг ингээд хит шахаад байх нь бол буруутгаад байх нь бас боломжгүй банкыг бол тийм. Ягаад гэвэл эн чинь мөнгө гаргаад алдчих юм бол харилцагчныхаа мөнгийг алдчихна гэсэн үг шүү дээ тийм. А тэгэхээр яаж явахгүй миний хувьд харж байгаагаар бол Монгол банк засгийн газар ойлголцох ёстой. Нэг тийшээ хараад явах ёстой. Дэгдэж энэ нэг жижиг дунд үйлдвэрлэгчтэй алдагчилж болохгүйгээр асуулын шийдэд явах нь л чухал гэж хараад байгаа юм л да. Энд дээр таны гарт шийдэл юу вэ? Би бол төрийн банкны хуулийг яаралтай өөрчлөх хэрэгтэй гэж бодож байна. Тэгээд төрийн банкны тэр арилжааны статусыг нь авч хаяад зөрөгтэй шийдвэр авах юм бол дараад нь эрүүгийн харилцааг хөлийлөхээр үл болгож хэрэгтэй. Тэгэхгүй л одоо манай төрийн байгууллагууд ч айгүй тийм арьсаа хамгаалсан бэртгэгчин байдалтай орчиход байгаа байхгүй юу? Монгол банк гэсэн тийм л бодлого явуулж байгаа шүү дээ. Бас тэд нэр буруудах харахгүй. Яг тэгвэл дараад нь энэ ч одоо улсын хурлын шийдвэртэй, засгийн газрын шийдвэртэй юм дээр гарын үсэг зурсныхаа төлөө маш олон хүн ял авлаа шүү дээ. Тэгэхээр бас тэр хүмүүсийг бас хувь хүнийх нь хувьд бас л бүгд л хөвдөө амьдралтай байгаа. Буруудах тааж болохгүй байхгүй юу? Тийм учраас одоо яг углуургаар нь шийдэх гэж байгаа бол төрийн банкны тухай хувь маш яралтай өөрчлөлт оруулад төрийн банкыг одоо тэн даатгалтай нь ууж өгөөд зээлийн баталгааны даалтын сантаа нь ууж өгөөд тэгс үг дуг яг герман шиг л тэ бити тийм өндөр барьцааны шаардлага тавиа. За тэгээд хувь хүн зээл олгоод байгаа биесэн ойлгохгүй л ажлын барьч аж ахуйн нэгжил бий болгоно шүү дээ. Аж ахуйн нэгжийн бий болгосон ажлын барь бол хамгийн тодортой байдаг. Хувь хүн бол юу ч тохиолдож болно. Ядаж томроод явбал болж л байна л дээ. Тэгээд би хувь хүнд өгч байгаа зээлийг бол би бизнесийн зээл, жижиг дунд үйлдвэрийн зээл гэж үзэхгүй. Тий. Ягт бол эн чин хоёлоо төрөн ярианыхаа гинт хэлсэн хөдөлмөрийн харилцаа үүсгэж байгаа газар л очих хэрэгтэй шүү дээ. Хувь хүн бол хуваарийн хөдөлмөр эхлэгч л байхгүй. Тэр утгаараа их олон хүнд өгөхт нь яг үгүй тэгэл сурчлагын зориултэр бол сайн байх. Би бол энэ үеийг ашиглаад одоо жишээлбэл Хятад бол бүтцийн маш том өөрчлөлт хийжлээ шүү дээ. Ковидыг талимдуулаад. Ерөнхийдөө цахилгаан дурт суурилсан эдийн засаг руу шилжээ. Цахим шилжилт хий. Ингээд цааш явчихж байгаа байхгүй. Тэр олон жил хийж чадахгүй бас тэр нүүрснээс яаж татгалцах уу? Тэр одоо үр ашиггүй зомби үлдрүүдээс яаж салах уу гэсэн нөө толгой өвдгсөн тэр зовлонгуудаа ковидыг дайлимдуулаад боломж болгоод одоо ингээд цоо шин одоо эдийн засгийн загвар руу ороод нөгөө Америкийг гүйц төрүүлэх хугацааг улам наашлуулчихж байгаа байхгүй. Тэр хятад бол энэ хямралыг боломж болгож харж чадчихсан. За бид нар бол энэ хямралыг боломж болгож харж чадахгүй юм даа л гэж би харж байгаа. Одоо энэ засгийн газар нөгөө талд нь банк санхүүгийн байгууллагууд, тэгээд даатгалын корпорац, зээлийн баталгааны даалтын сан тийм ийм газрууд хамтарч энэ хөтөлбөрийг хэрэгжүүлж байгаа шүү дээ тийм. А тэгэхээр сангийн сайдын өнөөдөр 4-р сарын 9-ний өдрийн мэдээлэл хийснээр бол 400 гаруй тэрбум төгрөг гарцсан байна. Тэгээд нийт хичнээн удаа аж ахуйн хичнээн иргэн гэлээд нэлээд томдоо зарлаад байгаа. Гэтэл зээлийн баталгааны даалтын сан дээр нэг 5-6 хаан хүн одоо материал өгдөө зээл авсан тий одоо тэн шин одоо нэг одоо материал нь судлагдаж байгаа нэг 10-20 байт юм тэмхэн л байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ өөрөө нөгөө бичил жижиг дунд үйлдвэрлэгчдэд хүрэхгүй, иргэдэд очихгүй. Тэгэхээр нөгөө танил тал илүү боломжтой, илүү бизнес нь одоо тэм хүмүүстэй тий одоо илүү энэ зээл төрүүлээд яваад байгаа юм болов гэдэг хардал ард түмний дунд маш их байгаа байхгүй юу. Гэхдээ энийг нь харахаар тэр зээлийн баталгааны даалтын сангийн олгож байгаа зээл чинь төр баталгаанд ажиглах 60% хүртэл тий. Тэгэхээр тэр тоо ягаад тийм бага байна? 5-6 хүн хүртэл. Гэтэл тэр Монгол банкаас олгож байгаа тэр банкны салбараас олгож байгаа зээл нь тэгэхээр томоохон аж ахуйн нэгжлүүд рүү гараа явцсан байх магадлал өндөр. Тэгээд боломжтой хүмүүс рүү очсон байх нь айгүй магад өндөр байгаа хэрэг. Зүгээр энэ тоон баримтуудыг таны түрүүний хэлгээр та одоо хэлэхгүй гэдэг нь шүү дээ. Тэр нь тэгэхээр ингээд тоон дээр харьцуулаад хаад үзэхээр тийм юм харагдаад байгаа байхгүй. За өнөөдрийн баялаг бүтээч подкастаа хамт байсан сонсогч та бүхэндээ баярлалаа. За манай подкасттай хамтарч ажиллахыг хүсэх юм бол 99.4.475 гэсэн утсаар холбогдно. Мөн одоо миний дүг сувгийг subscribe хийж бас намайг дагаарай гэж өгөх хүсэж байна. За ингээд дараагийн дугаар хүртэл түр баярлалаа.